хавэжүүд манай авэжиг хүүхэдтэй олон зүйлийг хуваалцдаг гэж би боддог. Хүмүүс намайг ээжийнхээ нүдийг, аавынхаа хацрыг дурайсан гэдэг. Бас хүү минь сайн хүн болоорой гэж юрөөдөг. Гэхдээ яаж? Шудраг байдал бидний гэнд бичигдээгүй байдаг. Бусдыг ойлгож хүндлэх бас л бидний удамшилд дамждаггүй. Төвчээртэй тууштай зан чанарч бидний эд эсүүдэд байгаагүй. Үнэндээ сайн хүн байх гэдэг нь аав ээжийн минь надад хуваалцсан амьдралын ухаан дунд байсан. Тэд минь надад бүхнийг хуваалцсан шиг би ч бас бусдад хуваалцах чадах нэгэн болсон.